Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ Монгол Улсын засгийн газар бүгд найрамд Энэтхэг Улсын Эгзим банк хооронд байгуулсан зээлийн ерөнхий хэлтцээрийн хүрээнд хэрэгжүүлж буй газрын тос босруулах үйлдвэрийг төлөвлөсөн хугацаанд багтаан барьж байгуулах төслийн үйл ажиллагааг эрчимжүүлэх төрөөс хүзүүлэх дэмжлэгийг тодорхойлох эрх зүйн зохицуулалтыг бий болгох зорилгоор газрын тос босруулах үйлдвэрийг дэмжих тухай хуулийн төслийг боловсруулж Улсын хурлд өргөн бариад байна. Хуулийн төслийг засгийн газрын 2020 оны 12 дугаар сарын 30-ны өдрийн хурлдаанаар хэлэлцэж, хуулийн төслийг нэг яралтайгаар Улсын хурлд өргөн мэдүүлэхээр шийдвэрлсэн болно. Уг хуулийн төсөлд газрын тос босруулах үйлдвэр болон түүхий тос дамжуулах хоол, тэдгээрийн үндсэн ба дагалдах байгууламжийн бүтээн байгуулалтад олон улсын норм, дүрм, журам, стандартыг гэрээнд заасан хэлээр хэрэглэх, зураг төслийг боловсруулах, баталгаажуулах, зураг төсөлд магадлал хийх, барилгын ажилд хяналт тавих, ашиглалтад хүлээн авах, төрөөс үзүүлэх дэмжлэгийг тодорхойлох, түүхийн хангамжийг тогтвортой байлгах зэрэг зохицуулалтыг тусгасан болно. Улсын хурлын байнгын хорооны улсын хурлын дарга эрхэм гишүүдээ засгийн газраас боловсруулсан газрын тос боловсруулах үйлдвэрийг дэмжих тухай хуулийн төслийг хэлэлцэж, хуулийн төслийг улсын хурлд өргөн барьсан байна. Шийдвэр гаргаж өгөхийг хүсэж байна. Анхаарал тавьсанд баярлалаа.